За үзэгч та бүхэнд энэ өрөө мэндийг хүргэе. VIP татруулга ярилцлагад эхлэхэд бэлэн болсон байна. За бид өнөөдрийнхөө зочноор Эрдэнэс Оюутгын компани гүйцэтгэх захирал бөгөөд за оюутгын компани төлөөлөл удирдах зөвлөлийн гишүүн Гамбол Дэлстүүд төрсэн байгаа. Танд энэ өрөө мэндийг хүргэе. Өрөө мэнд хүргэе. Тэгэхээр сая одоо Дубайд гар үсэг зурах энэ үйл ажиллагаа боллоо л да. Энэ одоо хэр эргэцүүлэн чадамжтай вэ гэдэг асуудал дээр маш их маргаантай зөвлөлд эсвэл энэ 2-3 хоног өрнөлөө л да зарим нэг гишүүд ч асуудал тавьж байна. Энэ талаар эхлээд ярилцлага эхлэе. За эргэцүүлэн чадамжийн хувьд бол ямар нэгэн эргэлзээ байхгүй. А ийм дайны, ийм утга агуулгатай, ийм бичигт гарын үсэг зурах үед мөрдөх, шаардагдах бүх улс төрийн болон хууль эргэцүүлэн нөхцлүүд нь бүрдсэн. Зурх гэж байгаа бичиг баримтын утга санаа агуулга, дотор нь тусгагдсан зарчмууд, гарын үсэг зурах эрх авах одоо юм шаардлагатай зөвшөөрлүүд гэдэг юм уу, засгийн газрын одоо холбогдох байгууллагын бүх зөвшөөрлүүд нь авагдсан учраас энэ бол бүх шаардлагыг хангаж байгаа. Тийм ч учраас нөгөө талаас хөрөнгө оруулагч үүр гүйцэтгэж байгаа Rio Tinto Turquoise хийлийн төлөөлөл мөн адилхан одоо хөлийн зөвшөөрөөд гарын үсгээ зураад тэгээд ирсэн. Утга агуулгын хувьд гол нь эргэцүүлэн чадамжтай чадамжгүй гэхээсээ илүү 2009 онд байгуулсан хөрөнгө оруулалтын гэрээг одоо эрс өөрчилсөн. Ямар нэгэн байдлаар одоо тэр 9 оны гэрээнд тусгагдсан их олон зүйлүүдээс эрс өөр утга санаа агуулгатай зөвлүүд энэ гэрээнд одоо саяын далдуурхан бүтээн байгуулалтын төлөвлөгөө гэдэгт тусгагдсан гэдэг утгаар нь шүүмжлэл явж байгааг бол би мэдэж байна. Тийм учраас энд бол би бас өмнө хэд хэдэн удаа ярьсан, их хурлын гишүүдэд бас танилцуулсан, их хурл дээр бас хэд хэдэн удаагийн асуулга бол явагдсан байгаа энэ өнгөрсөн 2-3 хоногийн хугацаанд. Тэгэхээр хамгийн гол үндсэн зарчим нь юу вэ гэхээр 2009 онд байгуулагдсан хөрөнгө оруулалтын гэрээ, араас нь залгуулад 2010 он, 2012 онд байгуулагдсан хувьцаа эзэмшигчдийн гэдэг юм уу, одоо хувь нийлүүлэгчдийн гэрээ гэдэг энэ хоёр баримтын үзэл санаа, тэнд тусгагдсан бүх зарчмууд 100% яг хэвээрээ үлдсэн гэдгийг бол юуны төрөнд энэ төлөвлөгөөнд тусгаж энийг бол гол үдиртлэг болгосон. Төлөвлөгөөнд заасан зарим нэг зүйл заалтыг аль нэг тал нь бийдүүлээгүй тохиолдолд яах вэ гэдэг асуудал яригдаж байна. Ямар ч тохиолдолд бол одоо жишээлбэл оюут толгой төслийн өөрийнх нь онцлог нь юу вэ гэхдээ Монгол улсын гэдэг юм одоо зах зээл рүү шилжиж орсон тэр цаг үеэс хойш олон улсын гадаадын одоо том нэр хүндтэй компанийн зүгээс хийсэн хамгийн анхны хамгийн том ийм хөрөнгө оруулалт юм л да. Тийм учраас одоо юу гэдэг юм байгаа төрийнхөө тогтолцоог солиод одоо 70 гаруй жил социализмаар явж байгаа зах зээл рүү ороод төрийнхөө ардчилсан тогтолцоо руу орсон Монгол улсын нутаг дэвсгэр дээр их олон салбартай холбоотой хуйлууд үй үй байн их богино хугацаанд бол шинчилэгддэг, өөрчлөгддөг. Тийм учраас яг энэ оюут толгойн төсөлтэй холбоотой гэрээг тогтвортой байдлын гэрээ гэдэг маягаараа хийснээрээ энэ онцлог Монгол улсын нутаг дэвсгэр дээр өнөөдөр хүчинтэй тогтвортой байдлын гэрээ байгуулсан өөр төсөл нэгч байхгүй. Энэ бол ганцхан ийм жишг. Өөрөөр хэлэх юм бол 6-7 цаашдаа бол 10-20 миллиард долларын хөрөнгө оруулалт хийгдэх гэж байгаа 100 гаруй жил ажиллах гэж байгаа ийм том төсөл дээр хөрөнгө оруулж байгаа, мөнгөө гаргаж хийж байгаа компани бол их олон юмн дээр бол юу гэдэг юм байгаа байдлаа ойлгомжтой маргаангүй байлгахын тулд ийм тогтвортой байдлын гэрээ хийдэг. Өнөөдрийн байдлаар бол би хэллээ дахиж өөр ямар нэгэн компани, өөр ямар нэгэн төсөл дээр, өөр уурхай дээр ийм тогтвортой байдлын гэрээ зурсан юм бол байхгүй. Тийм учраас 2009 онд нэгэнт байгуулсан их хурлаар батлагдж байсан тэр гэрээ бол хүчинтэй. Хилцээрийн явцад хоёр тал бас харилцсан буулт хийсэн л дээ. Тэгэхээр яг Монголын засгийн газар ямар ямар асуудал дээр буулт хийсэн юм бэ? Тэг. Ер нь бол анх ярихад бол хүмүүс бол санджилагаа байх ингээд 30 гаруй асуудал дээр том жижиг өргөн нарийн одоо гэдэг юм уу ийм асуудлуудаар маргаж явж ирсэн. Тэртээ тэрэнгүй ямар ч ажих хүйний гэж дээр байдаг ч жижиг сажиг маргаантай ч асуудлууд байсан. Нилээн том зарчмын гэдэг юм уу удаан жилийн уршигтай байж болзошгүй ч асуудлууд байсан. Тэгээд одоо энэ сүүлийн 2 жил гаруй хугацаанд хэлэлцээр хийсний үр дүнд одоо хүмүүс бол санджилагаа байх.
бид ингээд 30 хэдэн асуудал байсан. Одоо тэрнээс бол эхний жил нь одоо эхний сар нь 7-8 нь хасчлаа, үндсэндээ тохирлоо, дараа нь дахиад нэг 10 хэдийг шийдчлээ. Тэгээд одоо хэрэг санаж байгаа бол энэ оны зааг дээр одоо өнгөрсөн оны төгсгөл энэ 2015 оны эхэнд гэхэд бид бол одоо хараахан шийдэж чадаагүй 3-4 том зарчмын асуудлууд үлдлээ гэж мэдээлж байсан. Тэгэхээр энэ өнгөрсөн энэ 4-5 сарын хугацаанд энэ 15 он гарснаар ялангуяа энэ 4 сарын ихээр дундуур гэдэг юм уу энэ одоо харьцангуй чухал гэж үзэж байсан энэ асуудлуудаа шийдээд тэгээд одоо өнөөдрийн гарын үсэг зурх нөхцөл тохиролцох нөхцөл бүрдлээ л гэж үгсэн. Тэгэхээр энд бол хоёр тал бол хоёр талаасаа буулт хийсэн гэж хэлж болно. За буулт гэдэг нь бол бас зарим нь бол харьцангуй. Ягаадгүй бол одоо би юу гэдгийг байгаа энэ үзгийг энэ талаас нь бүкснөөс нь харуул нэг юм жижигхэн дугуй шар цэгэл юм шиг харагдаад байна шүү дээ. А эндээс нь харах юм бол нэг юм урт шар голис юм харагдаад байна. Тэгэхээр би энэ урт одоо юм гулууз байна гэхүү эсвэл одоо юм дугуй шар цэг байна гэж хэлэхүү энэ бол цэвэр ойлголтын гэдэг юм уу харж байгаа үндсгийн юм зөрүү юм л да. Тэгэхээр энийгаа бол үгүй ээ ингэж харвал ийм эндээс нь харвал ийм жигнээд үзвэл ийм эднэр гэдгийг зөгцоогүй тохироогүй байсан учраас сай тохирсон. Тийм учраас зарим маргаантай асуудал дээр буулт гэхээсээ илүү ойлголцох асуудлууд байсан. За Монголын талаас хийсэн одоо хамгийн том буултнаа гэх юм бол одоо хэлэхэд бол энэ өртгийн хэтрэлт гэж ярьдаг шүү дээ. Одоо эхний шатны хөрөнгө оруулалт ялангуяа ил уурхайтай холбоотой. А далд уурхайн дүнгэж эхний өнөө том цооногийн ухах далд уурхайн гараа эхлэлийг хийхтэй холбогдсон одоо зардлууд байгаа. Техник эдийн засгийн үндэслэлдээ нэг 4-5 миллиард долларын хөрөнгө оруулалтаар энэ бүх ажлыг хийж дуусна гэсэн тийм тооцоо байсан. Бодит амьдрал дээр одоо техник технологи өөрчлөгдсөн, үртэг зардал тооцоо хийх ёстой байсан, зарим ажлуудаа хийхээ больсон, хийхгүй гэж тооцоогүй байсан нэмэлт өөр их ажлууд орж ирснээсээ болоод 4-5 биш 6-7 миллиард долларын бараг 2 миллиард долларын хэтрэлт гарсан. Тэгтэрэ Монголын тал бол үүний хүлэн зөвшөөрөхгүй гэж одоо 2 гаруун жил явсан. Гэтэл хүлэн зөвшөөрөхгүйгээс гадна бас нэг өөр өнцгөөс шүүмжилж байсан. Энэ нь үнэхээр манай Монголын хөрсөнд одоо шингэсэн ийм зардал мөн үү? А зарим нь бол одоо бичиг баримтаар нотлогдоогүй, хэрэггүй, буруу, шаардлагагүй юмд зарцуулцсан барьцсан гэсэн тийм аргаанууд явж байсан. Тэгтэр энэ жил хагас 2 жилийн аудитын явцад дараа нь бол Монголын маргаан таслах зөвлөл дээр энэ бол нэг ёсондоо бас арбитр шүүх гэсэн үг л дээ одоо бизнесийн шүүх. Тэгэхээр энүүгээр ороод ямар нэгэн тийм буруу зөрүү ашигласан юм бол байхгүй байна. Мэдээж хэрэг их баг зөрчлүүд байсан. Тэр 2 гаруй миллиард долларт оногдох байсан торгууль нь 130 орчим сая доллар байх юм байна гэж манай татварын байцаагч нар тогтоосон байсан. Тэрийг маргаан таслах зөвлөл дээр очоод тийм биш юм байна. Харин 30 сая долларын зөрчил байсан байна гэдгийг бол тогтоосон. Хэдийгээр манайхан тийм шийдвэр гаргасан боловч Рио Тинто талаас бас тэрийг зөвшөөрөөгүй. Тэм учраас энэ 30-ыгаа ч төлөхгүй бид бол хийх ёстой юм а хийсэн гэдэг ийм маргаан явсныг бол хүмүүс санаж байгаа байх. Тэгэхээр энэ бол буултын хувьд бол бид танай талаас тэгвэл энэ өртөг зардал хэтэрсэн нь үнэн, нөгөө талаас Монголын хөрсөнд үнэхээр шингээсэн юм байна. Энд оногдох татваруудаа төлсөн юм байна. Зөрчилтэй холбоотой 30 сая долларыг бол харин та нар төлөө гэдэг ингээд хоёр талаасаа буулт хийгээд оюут толгой компани маргаан таслах зөвлөлөөс гарсан энэ 30 сая долларын торгуул бүрэн дүүрэн төлөхөр болоод ингээд харилцсан хоёр тал хийсэн байна. Хамгийн гол нь 2009 онд гэрээ байгуулахаас өмнө оюу толгойн ордыг эзэмшиж байсан өөр компани жил болгон нийт зарлагын 2% тэнцэх хэмжээний бас нэг тийм татвар маягийн юмыг авна гэж тооцож байсан. Тэрийг нь бол бид байхгүй болгосон. Тэр нь өөрөө бараг жил болгон 40-50 сая доллартай тэнцэх хэмжээний зардал Монгол дээр одоо орж ирэх байсан. Тэр бол одоо байхгүй болсон. Ингээд хоёр талаасаа харилцсан ийм буултуудыг хийж яваад ерөнхийдөө баланслаа. Баланслаа гэдгийг бид юугаар нотолж яануу гэхдээ анх 2010 онд одоо юу гэдэм байгаа 100 гаруй жил ашиглаад өнөөдрийн үнцгээр бодвол одоо зэсийн үн 6000 гаруй доллар биш та харин 9 онд гэрээ байгуулж байх үед зэсийн үн 4000 гаруй доллар байсан байх лээ. Өнөөдөр 6000 гаруйтай байна. За цаашдаа хэд болохыг бид мэдэхгүй зөвхөн өнөөдрийн үн ханшаар бодоод үзэх юм бол
анх тэр 4-5 жилийн өмнө тохирж байсан 53-47 гэдэг тэр харьцаа бол үндсэндээ хадгалагдаж байна. А харин ч зэсийн үн өнөөдөр 6000 болоод бараг 2000 гаруй доллараар өссөн учраас Монголын талд оногдох үр өгөөж, үр шим одоо Монголын талын хүртэх одоо тийм үр шим гэж ярил л да. Энэ нь өөрөө бараг 54-55 орчим хувироо нэмэгдэж очихоор ингээд болж байгаа. Төрөнд оцолж хэллээ л дээ. Техник эдийн засгийн үндэслэлийг дахиж боловсруулж болноо. Одоо энийг шинжилж болноо гэдэг чинь хэрвээ энэ техник эдийн засгийн үндэслэлийг ингээд өөрчлөөд ингэх юм бол нөгөө саяны яриад байгаа өртөг зардал өсчихгүй юу? Энэ дээр та тайлбарлахгүй. Хамгийн гол нь өртөг зардал өсхийг бол үнэхээр энэ хорвоогийн одоо зам байдаг учраас бол хинч мэдэхгүй, бурхан багшч мэдэхгүй. Одоо би зүгээр нэг ахын жишээ ярил л да. Одоо бид ингээд хөдөө явна гэдэг нэг хитэн найз нар нийлээд анг өрөөнд ч юм уу амралтанд ч юм уу явах гэж за ингээд нэг хэдүүлээ нийлээд нэг 5 сая төгрөгийн зардал гарах юм байна. Одоо нэг одоо сар явах юм байна. Бензин, тоос одоо тэгэл хоол хүнсний зардал, хувц сунар их олон юм байж болно шүү дээ. За ингээд яг ингээд гараад яваад үдсэн чинь шавралт сууж болно, салхи шуурга байж болно, машин эвдэрж болно, төөрж болно. Өөрөөр хэлэх юм бол бидний тооцож байснаас хитрээд даваад явчихсан өөр одоо тийм гинтийн шалтгаанууд гараад ирэх юм бол хүссэн хүсээгүй бид одоо нөхцөл байдлаа эвлэрхээс өөр арга байхгүй шүү дээ. Ихэнх тохиолдолд эн чинь дандаа муу үр дагаврууд байхгүй да. Тэрнээс биш одоо ингээд өгсөн гэж бодсон чинь уруудцсан сөрөх салхины өдөөс салхи сөрж явна гэсэн чинь араас салхи байсан хүүтэн гэж бодсон чинь дулаахан байсан байвал мэдээж дандаа эерэг өөрчлөлчүү дээ. Эрг үйлчлэлт байвал одоо сайн биз дээ. Тэрэн дээр бол хинч маргах юм байхгүй. А муу юм гараад ирэх юм бол зардал гол төлөв өсдөг. Зардал өсөөд үр дүн нь юм уу байх юм бол хөрөнгө оруулж байгаа мөнгө гаргаж байгаа хүн нь ч хохирдог. Монгол улс нөө доодох эд баялгаа одоо нийлүүлж байгаа утгаараа адилхан хохирж байгаа. Тэм учраас хохирлоо хоёр тал харилцсан одоо оруулсан хөрөнгийнхаа хэмжээнд нэг нь 34%, нөгөөх нь 66% гэдэг энэ харьцаа гараад хүлээя гэдгийг л бид зөвшөөрж байгаа юм шүү дээ. Тэгэхээр өнөөдөр энэ 2 жилийн дотор ингээд халуун маргаан бүх одоо энэ үйл ажиллагаагаа зогсоогоод олон зуун хүнийг ажилгүй болгож одоо 2 жил хүлээлээ. Энэ үнийхээ явцад бид өнөөдөр хоёр талаас ойлголоо шүү дээ. Та нар үнэхээр энийг Монголд хийсэн, үнэхээр ийм бодит шалтгаанаас болоод энэ өссөн гэдгийг нотол гэсэн, энийг нотол жадлаа. Тийм учраас бид нэг их хөлийн зөвшөөрхөөс өөр харахгүй. Тэгэхээр иймэрхүү зөвлүүдийг ялангуяа урд өмнө Монголын нутаг дээр тэр километрийн доор тийм их тол 100 гаруй жил ажиллах ёстой тэр том 30-40 сая тонын хөдөр үйж шүү дээ. Ийм юмыг бол зөвхөн Монгол төдийгүй Рио Тинто компани өөрөө урд өмнө бол тэр болгон хийж байгаагүй. Ийм гүнээс зэсийг ухаж гаргаж ирж байгаа өөр орд дэлхийд байна. Тэм учраас өнөөдөр хүний мэдж байгаа өөр нэгэн газар арай бага гүнд туршиж үзсэн технологийнхоо үднэс тооцоод бид өнөөдөр дараачийн шатны 6 миллиард дотроо багтаагаад хийчих болно гэж оруулж ирж байна шүү дээ. За тэгээ юмыг яаж хийх вэ амьдрал дээр хараад үзэх юм бол тодорхой хэмжээгээр өөр байх, нэмэгдэх үсгийг бид үгүйсгэхгүй. Харин өнөөдөр шинээр өргөн барьцсан байж байгаа одоо тод тогтсон техник эдийн засгийн үндэслэл дотор бол нэг 10-15% хэтрэлт байна гэдгийг бол бас зөвшөөрөөд ингээд хоёр тал чинь тохирж шít. Төрүүчийн 2009 оны гэрээн дотор 20% хэтрэлт байна гэдгийг бол зөвшөөрлөсөн байсан. Өнөөдөр бол бид арай багаар 10% гэж тохирсон. 10%-аас дээш одоо өртөг зардлын хэтрэлт гарах юм бол Рио Тинто компани ямар нэгэн одоо үүнд оногдсон менежментийн шагнал урамшуулал авахгүй гэдгийг бол сай тохирсон. Тэгэхээр санхүүжилтийн төлөвлөгөөний хүрээнд хийгдсэн одоо энэ далд урхан санхүүжилттэй холбоотой 6 тэрбум ам доллар яригдчихвэ шүү дээ. Энэ хизээ Монголд орж ирэх болоо. Олон улсын хөрөнгө оруулалт хөрөнгийн оруулалтын банкудаас ер нь хэр хэмжээний босгох бол тэгээ зээлийн хүүхэд байх гэдэг бол гэдэг асуудлууд яригдчих байна л да. Яг хуу одоо аж ахуй эрхэлдэг хүмүүс бол мэднэ. Жишээлбэл би одоо энд нэг байшин барих гээд нэг банкнаас зээл авч ийж болно шүү дээ. Одоо хаач гэсэн эргэн тойрон орон сууц ч юм уу офисын барилга барих гээд. За жишээлбэл одоо 100 сая төгрөгөөр байшин босгох юм байна.
100 сая төгрөгөөр ийм байшин босноо гэдэг тооцоог өгөөл банкнаасаа зээл авч байгаа шүү дээ. Тэгтээ энэ 100 сая чинь нэг өдрийн дотор шууд зарагдахгүй шүү дээ. Энэ жил би зөвхөн суурийн ухан, зөвхөн одоо бетон цутхан, дараагийн жил нь ихний нэг 5 магадгүй 10 давхрын барина. Тэгээд өвөл болчих нь манайхч удирлын шин чанартай хол юмнууд байдаг. Өөрөөр хэлэх юм бол 100 сая гэдэг бол нийт төслийн өртөг. А энэ жил бол би магадгүй нэг 15 саяын аван, хойтон жил би дахиад 20 аван, тэрүүний дараа нэг дахиад 40-50 аван. Тэгээд дотор засал ингээ хамгийн сүүлийн 2-3-4 жилдээ үлдсэн нэг 10-20 авна гэд. Энэ чинь юм хуваар тогтдог л доо. Тэгэхээр өнөөдрийн энэ 6 миллиард гэдэг бол ойрын 6-аас 7 жилийн дотор хийх гэж байгаа нийт ажлын зардал. А 6-7 жилээс хойш нөө газар доор ингээд 100 гаруй километр түнэл ухна, кабель татна, гэрэлт үүлнэ, агааржуулна. Одоо гүний уурхай гэж мэддэг хүмүүс бол нэг юм холын төсөөлөл бол одоо дээр үд 50 60 70 оны үед ухаж исэн налайхын уурхайгаар төсөөлөх байх л да. Тэгэхэд нэг жохон нэг 200-300 метрийн уурхай байсан юм шүү дээ налайхын уурхай. Одоо манад байдаг гүний уурхай гэвэл ганцхан одоо бор өндөр үеж юм одоо жоншны орд газар. Тэнд чинь бас нэлээ хэдэн 100 метрийн доошо орд тем штэ. Тэгэхэд бол асар их тийм зардалтай ажлууд байдаг. Гэрэлт үүлэг, агааржуулалт, ханийн бэхлэгэ, бетонд, цемент, арматур тавина, аюулгүй байдлыг ханган, гинт нуралт болоод хүн амины ам эрсдэхэр байх юм бол аврах одоо тусгай запас одоо хонгил нөхөйг одоо бэлдсэн байх хэвээр гих мэдчил. Тэгэхээр энэ бүгд нь өөрийн хуваартай. Энэ нь бол техник эдийн засгийн үндэслэл дотор бол заагаад өгдсөн байна. Тэм учраас бол бид өнөөдөр зурлаа. Одоо банкуд руугаа хандах ажил байна. Зүгээр биднэрийн одоо юу гэдэм байгаа нэгэн хурдвчилсан төлөвлөгөө амжилттай болох юм бол одоо нэг наадмын урд юм уу, наадмын ялгуу дараахан ч байдг юм уу. Энэ мөнгөн батлагдаж зөвшөөрөгдөн. Одоо энэ 14-5 банктай гэрээ хийн шүү дээ. Энийг бол оюут толгой хийн, компани хийн. Тэрээс Монголын засгийн газрын гонд оролцоод байгаа юм бол байхгүй. Төрөвчөөсөө энэ мөнгө нь орж ирээд бидний зүгээр бас нэг сайн тооцоогоор ярих юм бол энэ 15 он дотроо багтаад за нэг 200 гаруй сая долларын хөрөнгө оруулалт явах байх. За 16-17 он гэдээ явах юм бол жил болгон дунджаар нэг миллиард орчим долларын хөрөнгө оруулалт хийгдээд явна. Гэтэ энэ бол Монгол шиг ийм 3 сая хүрэхгүй хүн амтай ардсангүй ийм жижиг буурай ийм улс оронд бол асар том төсөөлхийн аргагүй том эерэг үрдүн авцардаг хөрөнгө оруулалт байхгүй юм да. Тийм учраас бол бид энэний үр дагаврыг ерөөсөө энэ оны төгсгөл за ялангуяа 16 оны эхлэлээс эхлээд бол бүр даахан аргагүй бүр ингээд мэдрээд эхэлнэ. Монголын банкудаар дамжчихвол Монголын банкудаар бол тийм ноцтой том мөнгө бол дамжихгүй. Өнөөдөр ийм 4-5 миллиард долларыг үйлчилдэг одоо эмүүнийх нь одоо юу гэдэм багамд одоо техникийн бас ялангуяа санхүүгийн батлага эрсдлээс одоо хамгаалах тийм чадвараараа ийм дайны үйлчилгээ хийдэг банк Монголд дохондоо байхгүй байна. Тэгэхээр энэ хүү одоо хөрөнгийг банкудаас зээлэхдээ оюутлахын 3 лицензийнх нь нэгийг барьцаанд тавих талаар ерөөсөө бас тусгаж онцлсан байсан л та. Тэгэхээр одоо энэ зүйл зээл төлөвлөлтөнд их хэрэв ямар нэгэн асуудал үүсэх юм бол Монголд ямар хэмжээний эрсдэл учрч болох вэ? За санхүүгийн хувьд бол ямар ч эрсдэл учрахгүй ягаад гэвэл энэ далд уурхайн бүтээн байгуулалтын төлөвлөгөөнд ярьж тохирсноороо санхүүгийн бүх баталгааг 100% Рио Тинто дааж байгаа байхгүй. Рио Тинто энэ баталгаа гаргаж байгаа учраас л чухамдаа 4.2 тэрбум долларын зээлийг энэ 14-5 банкуд олгож байгаа юм. Тэрнээс Монгол улс бол их сайхан улс, их гой найдвартай улс гэдэг нэрээрээ яваад бид нар ийм дайны мөнгөний зээлийг авч чадахгүй. Монгол улс өөрийнхөө нэрээрээ бол хамгийн сүүлийн жилүүдэд авсан хоёрхол зээл байгаа шүү дээ, том зээл гэвэл. Тэр нь одоо Чингис бонд байна, самурай бонд байна. За хэмжээг нь бүгд мэдэж байгаа шүү дээ, ямар тайтай вэ. Тэгвэл яагаад энэ хоёр бас бүтсэн бэ гэвэл 2009 онд оюут толгойн гэрээ зурагдаад, 5 толгойн төсөл яваад гадаад дотоодын тэр урааны, жоншны, алтны бусад том жижиг одоо ордонууд их амжилттай явж байсан учраас энэ Монгол улсын нэр хүндийг үнэлээд тэгээд бас Чингис бонд, самурай бондууд бас явсан гэж ямар нэгэн байдлаар одоо шууд бусаар энэ бол уялдаатай байсан. Лицензний хувьд гэж өөрөө асуулаа. Угаасаа өнөөдрийн энэ лиценз бол оюут толгойн мэдлэлд байж байгаа юм шүү дээ. Өөрөөр хэлбэл 2009 онд анх гэрээ байгуулаад одоо газар нутгийн хувьд ингээи 3 лиценз байд юм байлээ. Энэ 3 лиценз гурвуулаа оюут толгой компанийн өмч. А оюут толгой компани гэдэг нь өөрөө Монгол улсын аж ахуй нэгж. Хөрөнгө оруулагч нь 66% нь Туркос хэл, 34% Монгол улсын засгийн газар өөрөө. Өөрөөр хэлбэл ингээд хамтраад дундаа 3 лиценз эзэмшиж шээ шүү дээ энэ компани.
Тэрээс энэ ч төрийн өмч биш. Энэ бол компанийн өмч. А тэгэхээр Монгол улс өөрөө засгийн газрын одоо эзэмшилд 34% нь байдгийн хувьд ер нь одоо энэ 4.2 миллиардыг авах гээд байгааг зөвшөөрөөд байгаа мүү үгүй мүү? Гүнийхаа уурхайг ер нь явуулъя гэж шийдээд байгаа мүү үгүй мүү гэдгийг улс төрийн хувьд, хууль эрх зүйн хувьд одоо юу гэдэг юм байгаа нэг үнэхээр одоо та нар шийдтсэн юм уу үгүй мүү гэдгийг нотлогоо болгох гэж нэг бальцаанд нэг лицензийг бальцаанд нь авья гэж байгаа юм. Тэрнээс биш санхүүгийн үр дагаврын бүгдийн 100% Рио Цинтод дааж байгаа. За бидний ярилцах цаг бас энэ дөрөв дууссан юм шиг байна. Тэгэхэд танд бас баярлалаа. Манай студиэд ирж ойлголготой холбоотой сүүлийн үеийн энэ одоо мэдээлэл тодруулга өгсөнд таны ажилд амжилт хүсье. Баярлалаа. Амжилт хүсье. Баярлалаа.